За. Цаг хугацаа гэсэн сэдвээр ярьж байгаа. Тэгээд өөр дөр ярьсан чинь жоох ичээдсэн. Тэгээд дээрэс нь би яг энэ цаг хугацаа гэдэг зүйлийг сэдвээр ярих хүн биш юм шиг үлээ. Тэгээд юуцсан энэ номоо л ярина да. Тэгээд угаасаа нэг гэвлээ. Унах гад ирэхээр хэд ганц мих гэдэг шиг. Тэгээд ярих сэдвүүдээс ирэхээр ганц михтэй энэ нөх багш нараа ярьдэн штэ. Тэгээд тэгэхээр энэ номноос л намайг үзий ятхаа болоорой. Би 3 нүдлийн цаадгыг хараад юм хийж байгаа шүү. Монгол улсынхаа төлөө юм хийж байгаа. Тэрээс нь илүү том зүйл ботсон учраас энэ зүйл имжлэгүүдийг хийж байгаа шүү. Тэгээд миний таньдаг хүмүүс болон тэр таньдгүй хүмүүс, нурдаг хүмүүстэй зөрчилгээд 2 жилийн хугацаатай бодсон биш 20 жилийн хугацаатай бодсон болохоор би одоо энэ зүйлийг хийж байгаа. Алдаж үзэж байгаа. Хэрвээ би одоо алдахгүй баримдаад үлдчих юм бол би ингээд чигээрэл дуусна. Байдаг л амьдрал, байдаг л хүнсэн дандаа урууд нь үхэл намайг хүлээж чинь. Ядуу амьдрал хүлээж чинь. Муу харилцаанд хүлээж чинь. Тийм болохоор тэр харилцаанд эсрэг дайтахыг хичээж байна. Таарсан надтай адилхан залуу хүн байд үжсэн ямар гэсэн хэрэг байдаг бол тэгээд дайтараа. Энэ дээр яг багшраа тухай ярив. Энэ хүмүүсийн эсрэг цаг хугацаа ерөөсөө ажилддаг. Чиний эсрэг цаг хугацаа ажилддаг байхгүй юу? Чи 100-тай 80-тай өвөө ингээд түлхэж унахад амархан уу? Амархан. Яг л тэр хүн түлхэж унсан унаагүй тайг толцсон тий. Зовцсон явж байгаа. Хажуугаар нь хүчтэйгэн ингээд шүргөөд өнгөд газар унаа уйлна, ясна угрна тий. Бараг явнаас ундаг. Бид нар яг 80-тай өнгөөр тийм хүн төсөөлд буудаг. Гэтэ чэнийг хэрвээ 80-тай хүн гэж үзвэл гэтэ 80-тай биш л те одоо бол 100 гарна настай. Тухайн үед бид тэр левтэй баг 30-аад жилийн өмнө уулзахад тухайн үед нэлээд өндөр настай байсан. Одоо бол бүр нэлээд бас дахиад өндөр настай. Гэтэ 80-тай хүн гэсэн л дөө. Чэм бол тусдаа 80-тай хүн. 80 настай хүн мөн. Гэтэ үгүй. Та нар чэнтэй мөргөлдөл чэн онохгүй. Та нар он би өөрөөцсөн газар савуулна. Дээрс нь энэ тухайд 25 настай Петрлээ 20-тай ч юм уу те Петрлээ юм бол Орос залуу бас хөөхөн байх залуу. Гэтэ чэнийг зохих гэж үзсэн. Тэр унсан бол зохиж чадаагүй. Ядарсан. Тэгээ зодсон хүн биш. Зодоод нөгөө цохилт авч байгаа хүн энийгээ зогсож исэн. Зогсож байгаа залуу нь ядарсан. Залуухан 20-тай хүн байсан. Нөгөөх нь 100 гаруй настай хүн байсан. Тэгээ та нарын төсөөд тийм хизээч буухгүй. Ярцсан цаг хугацаа ингээд өөрийнх нь талд ажилтдаг хүн гэдэг ийм хүн байт юм аа. Дээрэс нь тэр хүн юу гэж хэлдэг гэлээ. Хүн нас явахын хэрээр өтлөх бишээ. Хүн нас явахын хэрээр улам чадварчдаг амьдрал бидрийг хүлээж байна. Дээрэс нь нас явах хэрээр ингээд үхэн гэдэг чинь нас явах хэрээр гөгшөрнө гэдэг чинь байгалийн зам байх эсгүй үстэй гэдэг. Энэ бол зам биш. Тэгсэн цаг хугацаа өөрийнх нь талд ажилтдаг хүн жихэн хүн гэж юм байт. Эсвэл хэрвээ та нар энэ том сэдвийг үлрээсэд ойлгохгүй бол баячуудыг хар. Яг одоо бүх баячууд биш. Үндсэн бүтээдэг баячуудыг ярьж байгаа. Тэр хүмүүсийн ингээд хэлсэн шүү дээ. Хэрвээ ингээд үнэтэй iPhone өрөвл тэр iPhone өөрөөх нь төлөө ажилтдаг. Тэрүүгээр дамжиж их үндсэн бүтээдэг ч юм уу те. Хэрвээ дөнгөж эхэлж байгаа бол хэрвээ ингээд тэр хүн том зүйл бүтээсэн бол тэр бүтээсэн зүйл нь өөрөөх нь шаардлагагүйгээр ингээд өөрт нь ажилтдаг. Тийм хүмүүс байт юм аа. Тэгэхээр цаг хугацаа явах хэрээр тэр хүн илүү үнцэнтэй болно. Цаг хугацаа явах хэрээр тэр хүн илүү олон зүйлсийг таньж мэдэрнэ. Тэгээ яг энэ яг ингээд тайлбарлахад тэгэхээр бичлэг дуусчлаа. Тэгээ дараа нь тайлбарлая. Баяртай.